би түүхэн киноныхаа дөрүүдийн тоог нэгээр нь үзсэн. Яагаад гэвэл энэ кино миний хувьд түүхэн киноны хэмжээнд үтэгцэн гэж бодож байгаа. Бид жилийн дөрвөн өдрөлд хасах 40-с нэмэх 40 градусын хооронд өдөр шөнөгүй цаг наргүй ажиллаж байна. Алдаа 1200 км газарт 36 цаг фургоноор явж очиж зураг авчихсан. Энэ кино бол хүн чанар, мөн чанарын дуулал.